Сайн байцгаана уу? Part 7 гаргахад бэлэн, за байнга л тэгж хэл. Part 7 гарчлаа. За, тэгээд Part 8-ыг бид нар шинэ жилийн special болгохоор болгосон. Тэгээд Part 8 дээр би цөмөргөл яг бүрэн бүрэлдэхүүнээ яг гаргахыг амлаж байна. Тэгээд Part 7 дээр хоёр хүн илүү заллаа. Гэхдээ аягүй гоё удаан хөгжилтэй бас юм байсан шүү. Окей. Окей. 88 73 94 60. Байна уу? Байна, чи байна уу? Аа. Юу нэ? Байна уу? А? Хэзээ ярих вэ? Даашка юу? Тийм. Оо, юу байна гэсэн? Тийм ээ. Байна уу? Байна. А? Байна. Чи хаа байгаа юм бэ? Нэгдүгээр оролт. А? Нэгдүгээр оролт. Чи одоо яагаад агсан согтуу тавиад байгаа юм гэсэн баялтай? Хэн бэ? А? Хэн бэ? Юу? Байна уу? Байна уу? Хэн бэ? Байна уу? Даашка юу? Байна. Хөөе, хаана байгаа юм бэ чи? Хэн бэ чи? Хөөе, ээж минь чи уурлаад ч чи болтой. Юу хоцроод байгаа юм бэ? Хөөе. Чи яагаад уурлаад байгаа юм бэ өөдөөс? Чи ахыгаа тэнхүү байгаа юу? Аа, мөөг юм. Юу нэ? Мөөг юм. Хэн бэ? Чи хэн бэ? Харин хэн юм шиг байна. Өө, мөөгийн өгшөө. Тэгэхээр ийм байна. Чи аль дээр нөгөө жоохон хүн мөн зодоод жоохон агсан согтоод хэвцэн шүү дээ. Тэр нь чи бөөн юм болоод байна өгшөө. За. Яах вэ өгшөө? Мөөги та хоёр аймар сонин. Мөөги өгшөө. За, яриа. Байна уу? Сонсч. Чи одоо согтуу байгаа юм ааш яриа ойлгохгүй. Согтуу. Согтуу байгаа юм уу? Согтуу. Хүм архичин би яасан. Алга шүү. Байна уу? Хөөрөөд байгаа. Чи яагаад манайг тоохгүй байгаа юм бэ? Чи ирээд давалтай. Юу вэ? Чи манайга хаяа явчихсан юм өгшөө? Би чамайг нэр наад гэж бодсон дөө. Хэн бэ чи? Юу вэ? Чи юм бэ? Байна уу? яах гэж залгаад байгаа юм бэ болдоо? Хөөрөөд байгаа. Одоо ирээд авчих юм байна, бүр яг тасварлаа. Одоо хүрээд ирэх үү? Чи хэн? Би мөөгийн штэ. Чи юм бэ? Хоцроод байгаа. Мөөги. Байна уу? За, маань өгшин тоглосон юм өгшин. Сургуулийн шинэ жил одоо яах вэ? Тэгээд бодож яах наад ямар? Аа? Наад ямар? Юу? Наад ямар? Аа? Хоцроод байгаа. Аа? Буцаад байгаарай. Чи намайг ер нь хуцуулдаг хэн бэ? Хөөе. Юу гэнэ? За. Ашка алан шүү жахагаа таних юу гэнэ? Тэгээд Аа? А, юу гэнэ? Аа? Харъя. Аа? Харъя. Юу? Харъя. Аа? Харъя. Юу? Харъя. Хөрсөн. Хэн бэ? Би юу? Аа? Тэр нэр ганч хүн гэж Юу вэ? Чи хэн бэ? Байна уу? Байна. Ямар пицца захиалах юм? Холимог, манай нэрийн пицца, холимог пицца, нэрийн пицца, тууна загастай пицца байна да. Ямар пицца захиалах вэ? Мистер пицца. Ганц ямар пицца захиалах юм? Уучлаарай, та ямар хөөрцөн үйлчлүүлэгч вэ? Аа? Та ямар хөөрцөн үйлчлүүлэгч вэ? Яач? Аа? Яач? Юу? Мөр ийм юм тантай. Чи хэн бэ? Өө, хэн байх нь чамд ямар хамаатай? Тамтай шин. Хоц чандрын үхээ чи. Чамаар үхүүлэг үхүүлэхгүйгээ заахгүй. За, тоглосон юм өгшин. Мань хоёрыг чи яг тасарлаа өгшин. Дашка чи зүгээр яас мань хоёр жоохон юм байгаа. Чи яг хаяа явчихсан бэ та нар өө? Ямар үүдэн юм? Чамайг хайж явахгүй яах юм? Яагаад явчих юм? Чи би чам найз гэж боддог шүү. Хот чам шиг найз. Аа, юу гэнэ? Хот. Аа? Аа? На яриа чинь таслаад байна, юу гэнэ? Байна уу?. Байна. Ислах Пах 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 сүлээ ислах бум. Байна. А мухта ко мне. Байна уу? Байна. Байна уу? А? Байна байна уу? Байна. А байна байна. Шинэ жилийн захиалга авах өгөх гэсэн юм аа. Аа сая манай босс байлаа. Уучлаарай. Юу лан клуб? За ямар газар юм? А бид нар яг 40-ээс 45 хүмүүс байгаа. Байна уу? Тэгээ хэзээ? Одоо. Яг одоо юу? Тий. Одоо бол боломжгүй шүү дээ. А? Одоо? Тий. Одоо болохгүй? Тэгээ одоо юу байхгүй. Дарамтлаад байгаа юм уу? Юу гэсэн юм бэ? Болохгүй юм уу одоо? Тий. Яг дарамтлаад байгаа юм уу? А? Яагаад бидний хаашийн дарамтлаад байгаа юм албан газар нүдэл юм юм уу? Байна уу? Албан газар юм уу би биш юм уу мэдэхгүй шүү дээ. Чи яагаад уурлаад байгаа юм бэ? А? Чи яагаад уурлаад байгаа юм бэ? Хаашийн согтуу байгаа юм уу? А? Яагаад уурлаад байгаа юм бэ? Яагаад согтуу байгаа юм хаашийн? Ажлын байран дээр чи архи уудаг юм уу? А? Чи намайг ер нь хэн гэдгийг мэдэхгүй чи? Мэдэхгүй. Оо тийм үү. Тэгээ доромжлоод байгаа юм чи? Тэгж. Архи мархаа гарга мэдэв чи? А? А? Тэгж. Юу чи харин хэн бэ? А? Чи хэн? Чи өөрөө яах гэдэг вэ? Чи харин яах гэдэг вэ? Би зүгээр л шинэ жилийн захиалга өгөх гээд байгаа чи агсраад байгаа өөдөөс. А? Би зүгээр шинэ жилийн захиалга өгөх гээд байгаа чи агсраад байгаа өөдөөс. Шинэ жилийн захиалга. Чи яасан хэдүүл байгаа юм чи? Тулах гээд байгаа юм уу? Ямар ч шинэ жилийн А? Security юм уу? А? Хамгаалтын камер ямар юу вэ? Хаанаас вэ? Юу вэ? Уучлаарай, би зүгээр шинэ жилийн захиалга өгөх гэж байгаа юм. Та яагаад өөдөөс согтуурхаад байгаа юм бол? Харин би өгөхгүй гэсэн авахгүй гэсэн шүү дээ. Тэгээ харин би ерөөсөө захиалж болохгүй юм уу? Захиалж хэл та. Харин би авахгүй гэж. Лам мөн биз дээ. Танайх чи уул нь гайгүй газар биз дээ. Харин би тэгээд манайх дүүр чинь бол авахгүй гэж хэлж байгаа чинь чи урдаас өөрөө уурлах юм. Би тэгээд л хэлчихгүй тэгээд баахан ингээ хэрүүл болж байгаа. За байж байна уу? Байна. Хөөе. Лам мөн үү? Лам мөн үү? За тийм байна. Аа, сайн байна уу? Байна уу? За баярлалаа баяртай. За юу бид нар тэр YouTube-ийн бичлэгүүдээ ерөөсөө сайтууд бол тавигдана. Гэхдээ яг YouTube-ээс яг Цомоо Викторийн яг channel-аас үзэхээр одоо тохируулж байгаа. Яагаад гэвэл баахан хүмүүс хулгайлж тавьж байна. Болиоч ээ. Болиоч ээ. Бас бидний бас хийсэн хүч хөдөлмөрийг бас тэгээд хүндлээрээ. Хүндлээрээ. За тэгээд захиалга авахгүй байгаа бас. Авахгүй байгаа бас. За тэгээд битгий хулгайлаарай видео өөрөөсөө шүү. Ааха. Тавих юм бол өстө тэнэг гэж ойлгоо шүү. Тавих шүү дээ. Peace. Аха, peace..